Хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа. Дорнод аймгийн Матар сумын Баян хангаа багт сүндэрлэх Баян дэлгэрүүлэн дахлага наадам зориулсан хурдан шүлэнгийн урдаан гарааныхаа төхөөрөмж рүү хөвдөж байгаа нэ. Номын алдартай Самсрангийн Давуугийн Бавуу саарл азарга гэж 1987 оны онд Баян хангаа багийн нутагт босоод ирсэн саарл азарга сумынхаа баяр наадамд 2 дөрвөлж, 2 амуу үзүүлж, 4 харигдсан бас л Матан сумаас төрөн гарсан цууд турдан түмэн хүлгүүдийн одоо хүлгийн нэг. А Бавуу саарл азарганы гарсан төл эр төл болгон одоо Матан сумын баяр наадамд одоо дайгүн үед одоо хурдалж исэн тухайлах юм бол Орон аймгийн Матан сумын Жаргалан тогийн харьяа, Норвын нацгийн хар саарл азарга, мөн Матан сумын харьяа, Буян өндөр багийн харьяа, Цэрэнжавын саарл азарга, Батхүүгийн хар Жаргалан тогийн харьяа, Батхүүгийн хар саарл азарга, за мөн Жаргалан тогийн харьяа, Хараабатрын саарл азарга, тэргүүтээ Бавуу саарл азаргаас төрөн Бавуу саарл азарганы үр төлүүд за тэднэртэй одоо нийлж одоо мөн Жаргалан тогийн харьяа төмөр очрын рекорд хар азарга, Цэрэнямаагийн үр азарганы төл одоо рекорд хар азарга тэднэртэй нийлж одоо Матан сумаас одоо олон цууд хурдан түмэн хөрлөгөд гарсан байгаа. А Бавуу саарл азарганы төлөөс нь улс бүсэд бас мөн айрагдсан Буян өндөр багийн харьяат Найдангийн Цэрэнжавын саарл азарганы төл яруу саарлмаар байна. Бүсийн наадам 4 харагдаж 1 төрүүлсэн. Найдангийн Цэрэнжавын ээжийн саарл азарганыхын төлөөс нь гарсан Начингийн Баасанжав эмчийн бор өрөө бор мор байна. Бор мор мөн бүсэд 2 харагдсан. Бавуу саарл азарганы төл Долгорын гом бочрын цалбар алдсан азарганы төл Баваагийн ууган баярын бор азарганы төл аймгийн алдартай байж аймгийн аварга малчин Даваагийн ууган баярын гой саарл азарга байна. Гой саарл азарга сумынхаа баяр наадам 2010 онд дааг айргийн 5 дурдлаад 11 онд Матан сум шүтлэн 4 дурдлаад 11 онд давхар уяагаар аймгийнхаа баяр наадам айргийн 3 дурдалсан 2012 онд хадгины сүд цэнгүүлэх хязааландаа төрүүлсэн. За 2013 онд соёлон босооно улсын баяр наадамд айргийн 3 дурдалсан 2013 онд Төв аймгийн баяр наадамд азарганы урдаан аман үзүүнд хурдалсан гэдэг одоо Бавуу саарл азарганыхан 3 төвийнхэн бол Дорнод аймгийн Булган сумын баяр наадам даагандаа айргийн төв 4 турдалсан Төв аймгийн баяр наадамд мөн даагандаа аман үзүүнд хурдалсан Даваагийн ууган баярын гой саарл азарганы алдар саарл азарга байна. Бор азарганыхан төлөөд том саарл гэж аймгийн баяр наадам соёлондоо төрүүлсэн. За Матан сумын баяр наадам соёл ам үзүүлсэн. Гахаа саарламар гэж Матан сумын баяр наадам шүтлэндээ дааг шүтлэн 2012 13 онд одоо ам үзүү айргийн 3 тулж ирсэн. Баян хангаа багийн харьяат галхүүг сумын алдарт үеэс галхүүгийн онхон адуу одмоо бор одмоо галхүү яаж өөрийнхөө одоо дүү одмоод бэлгэн төгснөөр одоо одмоо бар гэж Монголын ард түмэнд нэрслэгдсэн одоо цууд хурдан түмэн хөлөг байна. За одмоо барыг хал дааган цагаас нь Дорнод аймгийн Матан сумын харьяат аймгийн алдарт байж үл болтохын буян дэлгэр уяаж одоо дааганд нь Баян үлзий овны баяр наадамд 5 6 гээд авсан. За 6 турдалсан шүдлэн босоо өнөө дутуугааг үзэж дундуураа дүүргэж Баян үлзийнхээ баяр наадамд тол төрүүлсэн. За давхар уяагаар шар овны баяр наадамд мөн төр аман үзүүнд хурдалсан. За тэр жилээ Шувалтай овны баяр наадамд одоо алдарт Монгол улсын манлай уяач Цэндбаатарын тугал ухаан азраг хурдан байсан, даан шүлэн хурдан байсан одоо халахын хавтаад хадгины тал нутагт одоо дийлж уралдсан адуу байхгүй байсан. За одмоо бар төрүүлж Монгол улсын манлай байж Батавчрын Цэндбаатарын тугал ухаан азраг аман үзүүнд хурдалж исэн. За Шувалтай уулын баяр наадамд одоо хурдалсан, айрагдаж төрүүлсэн адуунууд тэр жилдээ ч гэлтгүй одоо аймаг, сум, бүс улсын наадмуудад том тогтоолтой тийм наадмуудад бол яахын аргагүй айрагдаж төрүүлдэг. За тэр жилээ Шувалтай уулын баяр наадамд төрүүлээд тугал ухаан азраг хязаалан босоо өнөө улсын баяр наадамд 2008 онд одоо төрүүлж исэн. За тэгвэл одмоо бар бол Монгол улсын манлай үе шүлэн одоо Шувалтай ууланд төрүүлээд Монгол улсын манлай үеэс намдгийн хөрлөө худалдаа авч соёл хязааландаа одоо айхтар уралдаагүй соёлондоо улсын баяр наадамд айргийн 5 төрөлж одоо Монгол улсын манлай үеэс намдгийн хөрлөөгийн алдрын замлыг эхлүүлсэн гэж одоо хэлсэд хэлэхэд хэсдэхгүй баха. За энэхүү шүдэнгийн уралдаан Гарааныхаа төхөөрөмжөндөө хүрэхэд одоо үндсэндээ 2 км хэрээтэй үлдсэн байна. Монгол улсын аварга малчин аймгийн алдарт бай Санжаа улсын баяр сайхны бүрэн халзан газар байна. За алдарт одоо маршал халзангаар нь одоо түмэн олон Санжаа улсын баяр сайхан уяачийг бол хандахгүй мэднэ. За маршал халзангийнх нь төл халзангүүг одоо түмэн хан багийн харьяат Баяк агсны цэвэр одоо хүрээ азарганд хураалгаж хүрээ халзан азарга 50-та хүрээ халзан азарга гасан. За дааган цагаас эхэлж одоо Санжаа улсын баяр сайхны хүрээ халзан азарга 9 мордож 9 айрагдсан. Энэ жил сум өсгөн байгуулагчны түүхэн яруу алдар 100 жилийн гон баяр наадам хүрээ халзан азарга нь айргийн 3 судалсан. Бас л одоо маршал халзангийнх нь маршал халзангийнхаа бас алдрын замлыг одоо давтаж байгаа одоо азарга байгаа да. Тусмын баян дэлгэрүүлэн тахилга зориулсан шүдгийн мордо гарааны хадаг хөрөмжөнд тэрэн зэрэг сайхан ирсэн. За тэг 29 дугаар дамжсан Дорнодомгийн Матусмын Баян хамгаа багийн харьяат Эрдэнэ хотын бүх гэрэлтийн бор үрээ энэ дэлгэсэн харагдж байна. Дөрөв урдтал нь цэгэр зэвчний битүүн амнуудаа сайхан хөрөнгөөр гараад ирсэн байна. Дорнодомгийн Матусмын харьяат Хандын бэлбэрийн хөр алзуураа түүний бүх гэрэлтийн бор үрний цаадаар харагдж байна. Түүний урдтал нь 29 дугаартаа марсан сайхан хөр үрээ 7 8 дээр гараад ирсэн байна. За ингээ уучлаа. За 7 8 9 үрээ 3 3 үрээ хоорондоо холбоотойгоо хэвээр юм байна. За 6 дээр Арсан цагаас тэргэн дурлаад ирсэн зүүн талынхаа оюуны онгорхоо дээр онгон дамбахтай Дорнодомгийн Батсумын түмэн хамаг яваад Балжин нэмийн Батогцгийн хөр үрээ 6 дээр хэвээр юм байна. За үргэлжлээд таригныхаа барьтаа сайхан явуулъя. За энэний урдааны аягийн тав дээр Дорнодомгийн Батсумын харьяа Баян хандаа багийн яриад амар Одын унтмад Улаанбаатарын даваа мөнхийн хээр үрээ аягийн тав дээр гараад ирсэн байна. За Улаанбаатарын за өнөөдрийн ордон даагны урдаанд бол ордон хүрэн байгаа аягийн тав дээр болсон хээр үрээ аягийн тав дээр гараад ирсэн байна. За дөрөв өрөө тгээс сайхан хичээ. За хээр үрээ тархины дөрөв өрөө дөрөв сайхан гараад удирчсан. За эдгээр харагдж байгаа сайхан хангар өрөө Дорнодомгийн Батсумын түмэн хам багийн яриад Гамбатын Ямдынгийн хангар өрөө аягийн тав дээр гараад ирсэн байна. Аягийн дөрөв дээр Осонбаатарын даваа мөргийн хээр үрээ аягийн гурав дөрөв дээр гараад ирсэн байна. За дэлгэцэн харагдж байгаа сайхан битүүн сайхан нэмнэтэй гол цэвчнээ өрөө өрөө Дорнодомгийн Батсумын Эрдэнэбаатар хөргийн яриад Хандын мэнд үеийн хөрөө алзуураа. За ханд үеийн хандын мэнд одоо хонгор өрөөдөө сая баяр оюун өндрүүдийн дахлаа баяр наадам одоо хонгор өрөөгөө аман үзүүлсэн өнөөдрийн баяр наадам хурдан хөрөө алзуураа аягийн 3 4 дээр гараад ирсэн байгаа. Түүний урд дээр сайхан байгаа зэвштэй сар дүрээ гараад ирсэн байгаа. Сар дүрээ зүүн талын үеийн онгорхоо дээр дан саран тамхтай байгаа. За тийм дээр дан саран тамхтай сар дүрээ Дорнодомгийн Батсумын харьяа Эрдэнэ сарны ган холбоогийн сар дүрээ аман үзүүн дээр гараад ирсэн байна. Түүний цаадал нь хээр үрээ Осонбаатарын даваа мөргийн хээр үрээ 5 дээр гарсан. Чирүүхэн хөлтөө аман үзүүн дээр ирээд нийлээ. Хүүхдийн дөрвөөр ирээд гарч ирээд нийлээ. За өнөөдөр Дорнодомгийн Батсумын харьяа Баян хангай багийн харьяа Баяр сүргийн гоён жаргалын доор талцсан үрээ өнгө дээр үзүүр аваад гараад ирсэн байна. За урагшлаад яг сайхан ирнэ. Дөрөв өрөө тэгээ яг сайхан ирнэ. Тав дөрөв өрөө тэгээ сайхан ирнэ. За өнөөдөр ийхүү баян дэлгүүр зориулсан ордон шүлгийн урдаа за 5 өрөө хөдлөө. За 4 45 мэлтэй хөдөлж байгаа. 5 4 өрөө галгасан урдаа боллоо ба. За хамгийн зүг хоёр гоён жаргалын баяр сүргийн буурд ба. За гоён жаргалын баяр сүргийн өрөөж ордон буурд өрөөний хязгаарлалтаа хязгаарлалт сумынхаа баяр наадам буурд хязгаарлалгаа төрүүлжсэн. За мөн хар азаргаа мөн сумынхаа баяр наадам төрүүлжсэн. Өнөөдөр баяр сүргийн өрөөж бол ангар гурав газар өрөө арийнхаа аман зүнийхээ бодлоос нэг үүдээ одоо араас самбагаа дэрлээ. Тэр яг савах самбааны бодлоо. Тэр Осонбаатарын даваа мөргийн хэрүүрээ самбааны дэрлээ. За баяр сүрэнгийн буян жаргалын уур газар өрөө өнөөдөр наадам тус солиохон байгаа маа. За унаа чинь янжин лам баяр сүр юм янжин лам гэж одоо эмэгтэй хөгж урдуулж байгаа. За энэ эмэгтэй хөгж орж урдуулж байгаа. Энэ цаг үед эмэгтэй хөгж тун хавар унж байгаа. Баяр сүргийн янжин лам гэж өнөөдөр наадам Самбагаасан өрөө яг сайхан. За хоёр өрөө хөдлөсөн. За Осонбаатарын даваа мөргийн хэр өрөө баяр сүргийн буян жаргалын баяр жаргалын хэр онгор азар өрөөний зөв боруулаар хөдлөсөн. За 4:50 нийтээ бид өнөөдрийн одоо амар цагийн одоо өрөөнүүдийн баяр наадамд хурдан багийн шийдэж байна. За 4:50 нийтээ хөдлөөд шүү дээ. За эмэгтэй хөрөд хөрөлцөөд байгаа онгор азар өрөө Дорнодомгийн Батсумын баян хангаа багийн яа. За хурдан хар үзргээ сумынхаа баяр наадам болгон төрүүлчихсэн буян жаргалын буян жаргалын баяр сүрэнгийн буур талцсан өрөө өнгө дээр хэвээр байна. За Осонбаатарын даваа мөргийн хэр өрөө яг сайхан буян жаргалын баяр сүрэнгийн буур талцсан өрөө яг л самбагийн сайхан дэрлээ. За арийнхаа өрөөг нэг сайхан суугаад харуулчаа. За дотлоор нь ингээд сайхан суугаад харуул. За хандын мэнд хоёрын хүр үрээ айргийн 3 дээр. За байлтын Ёндангийн саах хонгор үрээ гээд. За энэ дөрвөн урагтаа баг дөрөв ороход баг болох юм байна. Тархины дөрвөн үрээ дарахын өрөөнөөс нэлээд холгоцсон юм шиг. Баг 500 метр ирээдээ садсан байна. Болтын Ёндангийн хонгор үрээ айргийн дөрөв дээр юм байна. За Гамболтын Ёндан үеч л одоо энэ бид одоо шин цагийн албатайгаа шин цаг одоо холбож ирж байгаа. За баяр баг наадмуудад бол Ёндан үеч бол сайхан тэмдэглэл тавиад байгаа. За өнөөдрийн урдан шүтлэгийн уралдаа Баян дэлгэр уулын тахилга наадам дээр урдан шүтлэгийн уралдааны хонгор үргээ айргийн дөрөв дээр гараад ирсэн байна. За тэр үргээ одоо чирээ ууж урдуулж байгаа саарл үрээ сая замаасаа жаахан буцаад одоо айргийн дөрөв дээр буцаад ороод ирж байна. За энэ дордор батсан байна. Жархан дөрөв Эрдэнэ сайхны ган холбоогийн саарл үрээ. За айргийн дөрөв дээр эгээр явж байгаа надад ууш явж аснаа авч ирэх шүү. За саарл үрээ айргийн дөрөв дээр яваарай байна. За хүрээ олцоорой хандын мэнд хоёрын хүрээ олцоорой айргийн гурав дээр. За хандын мэнд хоёрын буяачл энэ жил бол одоо сайхан авч байгаа. За хонгор үрээгээ эцэг үрээ 91 одоо хонгор үрээгээ хоёр төрөлж нэг амуу үзүүлж нэг айргийн тав төрөлжүүлээд байгаа. За өнөөдөр наадам хүрээ олцоор айргийн гурав дээр давх гараад ирсэн байна. За хүрээ олцоорой ингээд хатаад ороод байгаа юм бол өнөөдрийн баяр наадам завхан айр шүү. Энэ хураагийн өнөөдөр сонирхол Баян дэлгэр уулын барилга наадам дээрс хурдан шүлэнгийн уралдааныг Баруун тамгийн Батар сумын Баян хангаараа хийгээд Баяр сүргийн Янжин ламын он зурдуулж байгаа Баян жаргалын Баяр сүргийн боор татсан бүр өнгөсөн байна. За Янжин лам яаж унаач одоо яг өнөөдрийн наадамд бол дөнгөж ирэхэд одоо тарган дээр гараад ирсэн өнөөдрийн шүлэнгийн уралдааныг өнгөсөн байна. За Янжин лам унаач хурдан өнөөдрийн хурдан даагны уралдаанд өнөөдрийн баяр наадмын даагны уралдаанд хурдан өрн сүхийн халтар даагыг өнж амар зүйл болтолсон өнөөдөр одоо цаах наадамд баяр Янжин лам унаач өнөөдрийн наадам хонгор өнгөн дээр гаргаад ирсэн байна. За яг сайхан гарч яг сайхан гарч жолоогийн нийлүүлээд гарчихсан. За Осгонбаатарын давуу мөх мөхийн хээр өрөө араас нь одоо нэг нийлүүлээд автор нийлүүлээд за хооронд нь үр тойрнууд за Осгонбаатарын давуу мөхийн хээр өрөө өнөөдрийн наадам арай босхгүй ч байна. За Осгонбаатарын давуу мөхийн хээр өрөө хээр өрөөийг тэгсэн яг тэгсгээл явж. Хээр өрөө одоо сумын албатай амрын модын одоо өмнөхөн өвгөн хээр азгных нь төл одоо хээргүй одоо 20 шүргэж байгаа хээргүүнийх нь одоо төл ийм хээр өрөө өнөөдрийн баяр наадмын чөлөөний уралдааны аман үзүүн дээр гараад ирсэн байна. За хээр өрөө сая шар оны баяр наадамд айргийн 5 дурлалсан нэг баг наадамд одоо 6 дурлал айргийн 4 дурлалсан өнөөдрийн баяр наадам аман үзүүн дээр лавхан гараад ирсэн байна. За Боён жаргалын баяр сүрэн үеч боор тавтай өрөө өмнө дээр хэвээр юм байна. Баг наадамд нэг 5 дурлалсан. За нодлон даагандаа 2 9 дурлалсан. За ийхүү Баян дэлгэр уулын тахилга наадам зориулсан хурдан шүлэнгийн уралдааныг газруу төрүүлээд аман үзүүн Осгонбаатарын давуу мөхийн хээр өрөө аман үзүүн дурлалаа. Айргийн 3 гарсан цагаас гэж тархинд дурлалаадсан Эрдэнэ сайхны ган холбоогийн саарл үрээ айргийн 3 дурлалаа. Айргийн 4-т андын мэнд хоёрын хүрээ алз үрээ. Тэрхүү үлдээ орж ирж байгаа Ган болтын Ёндангийн хонгор үрээ айргийн 5 дурлалаа. Дорнод аймгийн Батар сумын Баян хангаа багц өндөрлөх Баян дэлгэр уулын тахилга наадам зориулсан хурдан шүлэнгийн уралдаан удлаангүй сайхан зохион байгуулагдаж барианд орлоо. За би Дорнод аймгийн сумын 2 дугаар өгийн Буян жаргалын баяр гэдэг юм аа. Хонгор үлзүүр улам өгшил. Энэ Гомби гэдэг хүний л хадууны их нь Гомбын жагаа гэдэг ах үгээс авсан. Эцэг нь Эцэг нь болонгууд манай ах том ах хүрээсэнгээ борлоор байдаг. Тэрний төлөө. За урд өмнө ямар амжилт үзүүлж вэ? Сайн шараванда 9-оор ороод чөдрөг гэдэг хүний хүүхдийн дахинд 5-аар ороод шавлдад очиж 12-оор ороод тэгэд нэг хүүхдийн дахинд 9-оор орсон. Хордоо хар заргаа төрүүлж байсан. Тий. Төрүүлж байсан. Мөн боор лизаалгаа бас төрүүлж байсан. Тий. За баярын мэдлэгээ цагаан дэвшүүлэхгүй. За энэ нар ураа тэгсэрсэн уйчтай бүгдэнд нь сайхан надараа гэж хэлье да. Би Дорнод аймгийн Батсан 2 дугаар ангийн залуу ш даваа мөх гэдэг байна. За хээр хүрээний улам өгшил. Энэ ихтэл нь сумын алдартай шамар наадам амын хатан. Одоо сумынхаа баяр наадам нэг төрүүлж хоёр хайрагдсан. Өвгөн хээр азрааных нь одоо яг гаалт бол 20 шүргэж байгаа хээр хүрээ. Тий. А эцэг нь Эцэг нь 5 сайдын тогрон халтар гэж. авруу халтар азраа. За энэ өдрийн баяр наадамд бол хөлтөөхөн хонгор халзан үрээтэй бас нэлээд уралдаж одоо аман үзэн дурлууллаа. Урд өмнө ямар амжилт үзүүлж вэ? Шар аван 5. Тэгээд даахин 4. За шуултай уулын баяр наадам сая. Ануур. Одоо 8 дахь хуралдаа. 8 дахь хуралдаа. Гоцор үрээ. За, үзэгч олондоо та сайхан хандаж мэдлэгээ дэвшүүлэх. За, сайхан надраа. Аа, баярлалаа. Намайг Батчир гэдэг. Санал үрээ Эрдэнэ сайхны ган холбоогийн унах үрээ. Энэ жил анх удаага уралдаж байна энэ жил. За, урд өмнө ямар амжилт үзүүлж вэ? Удам өгшлийн хувьд Энэ уралдаж байгааг үрээ. Дүүр. Удам өгшлийн сайн мэдэхгүй байна. За, энэ наадмын баяр наадмын зохион байгуулалтын талаар үзэгч олондоо та сайхан мэдлэгээ дэвшүүлэх. За, сайхан наадам болж байна оо. Зохион байгуулалт нь сайхан болж байна. За, би Баруун Матсаны 6 дугаар ангийн Энд хоёр гэдэг юм. За, үрээ алзан үрээний удам өгшил Энэ ган болтохоос авчихсан. одоо 6 дугаар ангийн ариат. 4 дугаар. А, 4 дугаар ангийн. Тэдний хоёр ихэр найзаас авчихсан. А, Жунаа гам. За, урд ямар амжилт үзүүлж вэ? Энэ их уралдаж байгаагүй. Ангуудаа. Сая сум баг наадамд бас уралдсан баг. Тэ нэг 6 орсон. За, энэ өдөр 2 дахь уралдаан. Тэ 2 дахь. Гэдэг. Хонгор үрээний удам өгшил. Аа, хонгор 6 дугаар сумын алдарт байж хөрөл сүх хадна шумул гэдэг газар байна л та. За, их нь Их талаа их хөрөнгөө байдаг гэсэн. таны өөрийн унгаад байна. Тэ. Тэгээд уясаа үлэг болгон ордон байх л тоо гэж байна.